хөөл хэрэгжүүлж ажиллах хэрэгтэй байна. Яамдууд маань. Эрүүл мэндийн даатгалын сан, гүйцэтгэлийн санхүүжилт гэдэг гэж байгаа. 90% биелэлттэй гэж үзсэн байна. Хөгжлийн яам бол 70 болгоцсон байх шиг байна лээ. Өнөөдөр анхан шатны эмнэлгүүдийн нэг хүн тувьчих зардал 2 дахин нэмэгдээгүй байгаа шүү дээ. Төсөв батлаад хэдэн сар болж байгаа юм бэ? 5 сар шүү болох гэж шүү дээ. 4 сар болж. Яагаад нэмэхгүй байгаа юм бэ? Тэр мөнгийг хайш нэх гээд байгаа. 180 гаруй тэр мөнгөөр баталсан шүү дээ. Нөгөө нэг хагас бийтас 2-3 дахь шатлын эмнэлгээ хагас бийтасан байдалд оруулна. Цалин өлсөний нэмнэ гээд өнгөрсөн хаврын одоо эмчлэрийн ажил хяналттай холбоотой асуудлуудаар ярьж ярь тим шийдэл гаргаад явсан яасан бэ? Өнөөдөр 5-6 хан эмнэлгүүд тууза байгуулсан бусдын байгууллагагүй шүү дээ. Тэгсэн мөртлөө та нар 90% биелэлттэй гэж яаж энэ дээр орж дүгнж орж чадчих юм бэ? Цаас амьдрал хоёр цаасан дээр бичсэн амьдрал хоёр чинь хоёр өөр зөрөөд байна шүү дээ энэ чинь нөхдөө. Ингиж ажил хийж байгаа хүмүүсийг яаж бид хүн бас ажил хийсэн гэж үзэх юм бэ? Ямыг эрүүл мэндийн ямыг арьс өнг өвөрнгөө эмнэлэг хөвсгөлөлөө увссан эмнэлэг ингээд босно байхгүй. Тэр хүмүүс чинь цалингаа нэмэх хэрэгтэй байна шүү дээ. Боломж нь байгаад байна. Тэгэнгүүт нэг яг үнэндээ ганц хоёрхан хүнээс шалтгаалсан юм зогсолтууд хийж байгаа шин үйл ажиллагааны хувьд. Цалингаа нэмдэг, тэр бололцоог нь олгож өгдөг. Ямар нэгэн тийм эрх шиг харддаг. Бодлого гаргаж явуул да яам минь. Эрүүл мэндийн яамныхаа. Бусдын зөв орхичооч. Битгий тэр олон ажилтны эрх шиг зөрчөөд ээ. Цалингийн нэмэгдүүлэх боломжийг битгий хаагаад байцаа. Хараад энд дүү шүү нөхдөө.